За, минь сайн байцгаана уу? Тэгэхээр энэ жилийн хамгийн том шинэ жилийн үзэсгэлэн худалдаа 12 сарын 13, 14, бас дээрэс нь 20, 21-ний өдрүүдэд Мишель Street-д зохион байгуулагдах гэж байна. Тэгээд энэхүү арга хэмжээнд болохоор нийтдээ 100 гаруй албан байгууллагуудын хямдралтай худалдаа, бас дээрэс нь бид бүхний маш сайн мэддэг мөнх тунхаас гадна өөр олон үлгэрийн баатруу, тэгээд бид бүхний хамгийн их дуртай хоёр YouTuber ирэх болно. Тэгээд тэр хоёр YouTuber бол Гремикс ах болон Чаминаар ирэх байгаа. Тэгээд энэ хоёр маань 13 болон 14-ний өдрүүдэд Мишель Street-д байх болно. Бас дээрэс нь хамгийн сонирхолтой нэг зүйл нь юу вэ гэвэл миний бие 13, 14-ний өдрүүдэд Catch Me тоглоомын төвтэй хамт Мишель Street-д байх болохоор та нар маань хүрэлцэн ирж нэг өдрийг гэр бүлийнхэнтэйгээ хамтаар дуртай YouTuber үүдтэйгээ уулзаад, тоглож барай те өнгөрүүлэх нь байна. Тэгээд Catch Me тоглоомын төвтэй Мишель Street-ийн Christmas Expo 2025 дээр уулзцгаая.